Сайн бацхан та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн ялгаатай байдлыг ойлгох сэдвийн хүрээнд бас нэг ялгаатай бүлэг болох LGBT буюу бэлгийн цөөнх эдгээр бүлэг хүмүүсийн талаарх мэдээллийг боловсролын орчинд ажилладаг багш сургуулийн та бүхэнд богинохон хугацаанд ойлгуулахаар бэлдээд байгаамаа. За юун төрөн хэдүүлээ хэдэн топ баримттай танилцъя. Статистикийн мэдээллийн нэгдсэн сангаас 2016 оны байдлаар Монголын хүн амыг ойролцоогоор 3,119 мянга гэж үзээд тэр дундаас 19 наснаас доош нас буюу хүүхдүүдийн эзлэх хувь нь ойролцоогоор 37% буюу хамгийн бусад насны хүмүүстэй харьцуулбал хамгийн их хувийг эзэлдэг нь монголчууд ерөнхийдөө ихэвчлэн хүн амын тоогоор их залуу хүмүүс гэдгийг харуулдаг байгаа бөгөөд хэдий цөөнх боловч эдгээр насны хүмүүс LGBT хүмүүс эзлэх хамгийн их гэдгийг харуулж байгаа. За тийм учраас багш сургууль өмжүүлэгчний хувьд тэр тусмаа боловсролын тогтолцоонд хамгийн их ялгарлан гадуурхалт өртдөг эдгээр цөөнх бүлэг болох LGBT хүүхдүүдийг хамгаалах эдгээр хүүхдүүдийн талаар үнэн зөв мэдээллийг түгээнэ гэдэг нь хамгийн чухал асуудал болоод байгаамаа. За өнөөдөр ялгаатай байдал гэдэг нь юу гэж ойлгох вэ гэхээр нэг ангид сууж байгаа тэр хүүхдүүд бүгдөө хоорондоо ямар нэгэн байдлаар төрөлхийн болон байгалаас заягдсан байдлаараа хоорондоо ялгаатай байдаг. Эдгээр за 20 хүүхэд байдаг юм уу 30 хүүхэд байдаг юм уу эдгээр хүүхдүүд маань энэ дээр өгөгдсөн эдгээр төрөлхийн мөн чанаруудаар хоорондоо ялгаатай. Тийм учраас эдгээр төрөлхийн ялгаатай мөн чанарыг нь хүндэтгэх, тэрнийг ойлгож харьцсан гэдэг бол багш нарын хувьд маш чухал бөгөөд нэлээд ур чадвар шаардсан ажил гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр ялгаатай байдал гэхээр маш олон ялгаатай байдлууд гарч ирнэ л дээ. Жишээлх юм бол соёлын хувьд, насны хувьд, хүүсийн хувьд, эдийн засаг нийгэм байдлын хувьд, цаашлаад бүр шашны хувьд, бэлгийн баримжааны хувьд, хүүсийн баримжаа илэрхийллийн хувьд гээд өнөөдөр миний ярих гэж байгаа олон нийт нь бол бэлгийн баримжаа болон хүүсийн баримжаа илэрхийллийн хувьд цөөнх болсон эдгээр хүүхдүүд байгаа. За тэр дундаа эдгээр хүүхдүүдийн нөхцөл байдал ерөнхий боловсролын хүрээнд буюу боловсролын орчинд маш хүнд байдаг. Ялгарлан гадуурхалт ихтэй байдаг учраас өнөөдөр эдгээр хүүхдүүдийн талаар асуудлын талаарх ойлголттой болох нь маш чухал байгаа. За LGBT хүмүүс буюу бэлгийн цөөнх хүмүүсийн талаар дэлгэрэнгүй танилцуулъя. За LGBT хүмүүс буюу эдгээр хүмүүс нь юугаараа ялгаатай юм бэ? Бэлгийн баримжаа гэж юу юм бэ гэдэг талаар тайлбарлая. За бэлгийн цөөнх буюу эдгээр LGBT хүмүүс нь хоёр төрлийн мөн чанараараа цөөнх болсон хүмүүсийг хэлдэг. Нэгдүгээрт нь болохоор бэлгийн баримжаа, хоёрдугаарт нь хүүсийн баримжаа илэрхийлэх гэдэг хоёр зүйлийг юун төрөө ойлгох хэрэгтэй. За бэлгийн баримжаа гэдэг нь юу гэдэг юм бэ гэхээр хин нэгэн хүнд хайр дурлал сэтгэлийн хувьд татагдж байгаа тэр мэдрэмжийг бэлгийн баримжаа гэж нэрлэдэг. Бэлгийн баримжаа нь хүн болгонд байдаг, хүн болгоны мэдэрдэг тэр мэдрэмж бөгөөд харин зөвхөн хоорондоо ялгаатай тэр нь цөөнх болсон хэсгийг нь л LGBT хүмүүс буюу бэлгийн цөөнхийн хэсэгт хамааруулж үздэг. За бэлгийн баримжаа буюу энэ хүнд татагдах хайрлах тэр мэдрэмжийг ерөнхийдөө шинжлэх ухаанд 3 хуваад үздэг. Гетеросексуал, гомосексуал, бисексуал гэдэг 3 хуваадаг. За гетеросексуал гэдэг нь эсрэг хүүсийнхаа хүн бэлтгэл хайр дурлалын хувьд татагддаг тэдгээр бүлэг хүмүүс буюу олон хүмүүс те ойролцоогоор хүн амын нэг 90 гаруй % түүнээс ч олон эсвэл бага хувийг эзэлдэг буюу олон хувийг эзэлдэг хүмүүсийг гетеросексуал гэдэг үгээд тэр хүмүүсийг голдоо straight гэж нэрлэдэг. За хоёрдугаарт нь гомосексуал буюу ижлэх хүүсийн хүмүүс ижлэх хүүсийн хүмүүс хайр дурлал сэтгэл зүрхний хувьд татагддаг эдгээр бэлгийн баримжааг нэрлэдэг бөгөөд эрэгтэй хүмүүсийн гей, эмэгтэй хүмүүсийн лесбиан гэж нэрлэдэг. За 3 дугаарт бисексуал буюу 3 дугаарт бэлгийн баримжаа болохоор эрэгтэй эсвэл эмэгтэй аль аль хүүсийн хүмүүст хайр дурлал сэтгэл санааны хувьд татагдаж дурладаг эдгээр бэлгийн мөн чанаруудыг хилээд байгаа юм да. Тэгэхэд анх түрүүнд дурдсан шиг энэ бэлгийн баримжаа хүн болгонд байдаг. Гагцгүй энэ 3 хувааснаараа хоорондоо ялгагдаад аль нь олон, аль нь цөөнх болоод байна гэдгээр л ялгаатай байдаг да. За хоёрдугаарт нь LGBT хүмүүстээр юу яригддаг вэ гэхээр энэ хүүсийн баримжаа илэрхийлэл гэдэг асуудал яригддаг. За хүүсийн баримжаа илэрхийлэл гэдэг нь өөрийгөө эрэгтэй эсвэл эмэгтэй аль хүүсэнд мэдэрж ийн вэ? Эрэгтэй юу, охин уу, хүү юу гэдгээ мэдрэх хүний дотоод мэдрэхүй гэж үздэг. За мөн бэлгийн баримжаатай адилхан энэ хүүсийн баримжаа гэдэг зүйл маань хороо дээр мэндэлсэн хүн болгонд байгаа. За шинжлэх ухааны төвшөнд ерөнхийдөө хүүсийн баримжаа илэрхийлэлийг хоёр хувааж үздэг. Нэгдүгээрт нь cisgender, хоёрдугаарт нь transgender гэдэг. Тэгээд трансгендер хүмүүс нь цөөнх учраас бэлгийн цөөнх хэсэг буюу LGBT хүмүүсийн нэг хэсэг болж явдаг. За харин cisgender хүмүүс нь олонх буюу ойролцоогоор хүн амын 99% эзэлдэг гэж ерөнхийдөө үздэг.
LGBT асуудал ба шинжлэх ухаан. За бэлгийн цөөнх буюу LGBT хүмүүсийг шинжлэх ухаанд яг юу гэж үздэг юм бэ? Яагаад өнөөдөр би та бүхэнд эдгээр хүмүүсийн талаарх мэдээллийг хүүхдүүдэд олгох ёстой, боловсролын орчинд олгох ёстой гэж яриад сууж байгаа хамгийн том чухал нэг хэсгүүдийг та бүхэнд дурдъя. За бэлгийн чиг баримжааг төрөлхийн олон талт мөн чанар хэмээн хүлээн зөвшөөрч анх 1973 онд Америкийн сэтгцийн эмгэг судлалын холбооноос, за 1974 онд Америкийн сэтгэл зүйчдийн холбооноос, 1990 оны 5 сарын 17-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас албан ёсоор сэтгцийн өвчин жагсаалтаас хассан. Тэгэхээр одоогийн байдлаар сэтгцийн өвчин жагсаалтаас хасагдаад дэлхийд даяар хасагдаад 27 бараг 30 дахь жил рүүгээ орж явж байхад эдгээр LGBT хүмүүсийн талаарх сөрөг, буруу, шинжлэх ухаанч биш мэдээллүүд нь Монголын нийгэм тэр зам боловсролын орчинд маш их байдаг нь эргээд LGBT хүүхэд залуучуудын хувьд ялгарлан гадуурхалтад өртөх хамгийн том шалтгаан болоод байгаа юм л да. За боловсролын салбарт хэмээр одоогийн байдлаар LGBT асуудал буюу энэ бэлгийн чиг баримжаа болон хүйсийн баримжаа илэрхийллийн талаарх ямар нэгэн шинжлэх ухаанч мэдээллийг ямар ч хичээлийн агуулгаас авах боломжгүй байгаа. Боловсролын салбар маань өөрөө эдгээр асуудал дээр маш хаалттай ханддаг учраас хүүхдүүд энэ талаарх мэдээллийг огт авч чадахгүй байгаад ихэвчлэн интернетээс буруу зөрүү, шар хэвлэлээс буруу зөрүү шинжлэх ухаанч бус дам яриа шинжтэй мэдээллүүдийг авдаг нь цаашаа тэр хүүхдүүдийн сурч боловсрох эрх, эрүүл аюулгүй орчинд сурч боловсрох эрх, за үеийнхний ялгарлан гадуурхалтад өртөх хамгийн том суурь үндсэн шалтгаан бас болоод байгаа гэж хэлэхэд буруудахгүй. За LGBT хүүхэд өсвөр үеийнхний нөхцөл байдал ялгарлан гадуурхал гэдэг асуудал өнөөдөр Монголд нэлээд хурцаар тавигдж байгаа. Ялангуяа өсвөр үеийнхний үеийнхний ялгарлан гадуурхалт гэдэг зүйл маш хүчтэй явагддаг гэдгийг маш олон өсвөр үе залуучуудын донд хийсэн судалгаанууд бол харуулдаг байгаа. За Монголын хувьд яг LGBT өсвөр насныхны хувьд хийсэн ямар нэгэн дата, ямар нэгэн судалгаа огт байхгүй. Гэсэн хэдиж яг LGBT төв төрөмс байгууллага буюу энэ бэлгийн цөөнх хүмүүсийн хүний эрхийг хангаан хамгаалахаар нөгөө голлон ажилладаг төрөмс байгууллагуудын хувьд бол бага хэмжээний датануудыг яг энэ өсвөр насныхны хувьд за ерөнхий боловсролын сургуулийн орчинд хийсэн судалгаанууд бол байдаг. Гэхдээ энэ бол тийм хангалттай нарийн судалгаа бол биш. Ялгарлан гадуурхалтаас ангид эрүүл аюулгүй байх хамгийн чухал шаардлагатай орчин бол өөрөө боловсролын орчин. За харин яг одоогийн байдлаар энэ боловсролын орчин маань өсвөр насныхны болон ялангуяа залуу LGBT хүүхэд залуучуудын хувьд хамгийн ялгарлан гадуурхалт ихтэй орчин болоод байгаа гэдгийг маш олон судалгаанууд зөвхөн Монголд биш дэлхийд даяар ерөнхийдөө эдгээр судалгаанууд батлан харуулдаг байгаа. За Монголд хийгдсэн бага хэмжээний судалгаанаас та бүхэн танилцуулах юм бол бэлгийн чиг баримжаа болон хүйсийн баримжаа илэрхийлэлээс болж LGBT хүүхдүүдийн нийт судалгаанд оролцсон хүүхдүүдийн 79 орчим хувь нь ямар нэгэн байдлаар ялгарлан гадуурхалт дарамтд өртдөг, хил амаар дормжлуулдаг, за дооглуулдаг, дээрлэхүүлдэг гэсэн хариултуудыг бол тогтмол өгөөд байгаа юм да. Бэлгийн чиг баримжаа болон хүйсийн баримжаа илэрхийлэлээс болж LGBT хүүхдүүдийн за 9.4 орчим хувь нь ямар нэгэн байдлаар бие махбодын хувьд ноцтой хүчрхийлэлд өртөж байсан гэсэн хариултуудыг өгдөг нь ерөнхийдөө харагдах байдал болон LGBT гэдгээсээ болоод зодуулах, дээрлэхүүлэх, дээрэмдүүлэх, за сургуулийн орчинд ямар нэгэн байдлаар бие махбодоор гэмтэх гэсэн эрсдэлтэй нүүр тулгараад байгаа. За LGBT хүүхдүүдийн 45.6% нь гэртээ ялгарлан гадуурхалт, дарамт шахалт болон бие махбодын хүчрхийлэлд өртдөг гэж бас хариулж байгаа нь юуг харуулж байгаа хэрэг энэ бол зөвхөн сургуулийн орчинд ялгарлан гадуурхалтаар зогсохгүй цаашдаа гэр бүлийн орчинд хүртэл ямар нэгэн үнэн зөв шинжлэх ухаанч ойлголт байхгүйгээсээ болоод байнгын хүчрхийлэл дарамтд эдгээр хүүхдүүд маань өртөж байгаа айцтай байгаа гэдгийг харуулдаг байгаа. За судалгаанд оролцсон LGBT хүүхдүүдийн 21% нь боловсролын агуулгаас бэлгийн чиг баримжааны талаар ямар нэгэн ойлголтыг авдаг байсан гэж хариулсан дээ. Энэ яагаад ингэж хариулсан бэ гэхээр ерөнхийдөө эрүүл мэндийн хичээл хасагдахаас өмнө эрүүл мэндийн хичээл дээр за ахлах ангид эрүүл мэндийн хичээл дээр за бэлгийн чиг баримжааны талаар нэг цагийн хичээл ордог байсан. За тэр хичээл дээр хүүхдүүд бэлгийн чиг баримжаа гэж ийм байдаг юм аа тий хүн татагдах энэ мэдрэмж дотор нь 3 хаадаг гэдэг ерөнхий ойлголтыг өгдөг байсан учраас зарим хүүхдүүд маань ордог байхад нь бага хэмжээгээр мэдээлэл авдаг байсан гэж хариулсан. Нийт төвийн LGBT төвийн зүгээс хийсэн эдгээр судалгаанд оролцсон нийт хүүхдүүдийн 13% нь эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлж буй мэргэжилтнүүдэд за ялангуяа сэтгцийн салбарын мэргэжилтнүүдээс
мэргэжлүүдэд хандхад өөрсдөө LGBT гэж илэрхийлсэн дараа ямар нэгэн байдлаар сөрөг хандлага авч байсан эсвэл чамайг өөр тийшээ өөр мэргэжлийн хүнд үзүүлээ тэ чи ингэж байгаад хэвийн болчих байх эн чинь хэвийн биш гэх мэтийн шигшлэг ухаанч бус мэдээллийг эдгээр хүүхдүүдэд дамжуулж ирсэн гэдэг хариултуудыг бас хүүхдүүд маань нэлээд хөөгдөг юм аа. За хамгийн сүүлд эдгээр судалгаанаас юу хамгийн чухал вэ гэхээр ялгуурлан гадуурхалт их байгаа учраас эдгээр LGBT хүүхдүүд байнгын айдастай, байнгын дарамттай байхаас гадна явандаа сэтгэл готрол хүнд хэлбэрийн сэтгэл түгшил гэх мэтийн сэтгцийн хямралууд өртөж эхэлдэг. Үүнээсээ гарахын тулд ямар нэгэн байдлаар хорт зуршил хэрэглэх, бүр цаашаад өөрийгөө гэмтэх, хамгийн эцсийн төвшөнд амиа гүтгэх хүртэл алхмуудыг эдгээр хүүхдүүд маань авч байгаа нь одоогийн байдлаар маш харамсалтай. Тийм учраас эдгээр хүүхдүүдийг хамгаалахын тулд боловсролын орчинд LGBT асуудлыг сайжруулах нь хамгийн чухал. Тэр дундаа багш нар маань өөрсдөө LGBT хүүхдүүдийн талаар, бэлгийн чиг баримжуулан хүйсийн баримжаа илэрхийллийн талаар үнэн зөв ойлголттой болоод хүүхдүүдэд зүйтэй мэдээллийг цааш нь дамжуулж өгнө гэдэг нь өөрөө боловсролын орчинд ялгуурлан гадуурхалтыг бууруулах хамгийн том нэгэн мөн чанар хэлбэр болоод байгаа. За дараагийн слайдаар та бүхэнд LGBT хүүхдүүдийн баримтжуулалтаас хийсэн тэ боловсролын орчинд гардаг кейсүүдэд 2 кейстэй танилцъя. За эхний кейсийн хувьд бол би уншиж өгөхөд би эрэгтэй хүүхэд шиг харагддаг, эрэгтэй хүүхэд шиг хувцалдаг. Энэ нь надад их хэцүү байдаг. Их хэцүү байсан нэг удаа сургуулийн хүүхдүүд намайг эрэгтэй эсвэл эмэгтэй гэдгийг шалгах гэж дотор өмнөдийг минь тайлсан гэдэг хэрэг байна. Энэ бол маш нийтлэг тохиолддог хэлбэр байгаа. Яагаад гэхээр LGBT хүүхдүүд маань энэ нийгмийн зүгээс тулхан шаардж байгаа гендерийн хэм хэмжээнд тохирдоггүй. За ямар нэгэн байдлаар өөрийнхөө төрсөн биологийн хүүсээс давсан байдлаар өөрийгөө илэрхийлдэг. За илүү эрэгтэйлэг байдлаар зарим охтууд маань өөрсдөө илэрхийлж хувцалдаг. За зарим хүүгүүд маань илүү эмэгтэйлэг байдлаар өөрийгөө илэрхийлдэг. Эдгээр зөвхөн харагдах байдлаас үндсэн эдгээр нөхцөл байдал нь LGBT хүүхдүүдийн хувьд хамгийн том шалгуур болж хамгийн том даваа нүүр тулж буй асуудал болоод байгаа боловсролын орчны хувьд. За тэгэхээр хүүхдүүдийн хувьд чи эрэгтэй юу эмэгтэй юу гэж доромжлох те цаашлаад бүр бүгдөө нийлж байгаа дотор хувцсын тайлж чиний ирэмийг шалгана гэдэг бол маш том үе тэнгийнхний ялгуурлал үе тэнгийнхний хүчирхийллийн хэлбэр. Энэ байдал маань тухайн хүүхдэд сэтгэл зүйн хувьд маш сөргөөр нөлөөлдөг. Энэ дээр багш нар маань хэрхэн оролцох вэ гэдэг талаар аягүй сайн мэдж явах хэрэгтэй. Багш нар ямар нэгэн байдлаар хүүхдийн гадаад харагдах байдлыг анги хамт олонний донд чи ир юм уу, им юм уу те ир юм чин мэддэхгүй байна. Эсвэл чи илүү эрэгтэйлэг байгаач, эмэгтэйлэг байгаач гэх мэтийн асуудлуудыг анги хамт олонний донд хүүхдэд тавьж хүүхдийг эвгүй байдалд оруулах нь энэ хэлбэрийн хүчирхийлэл ялгуурлан гадуурхалтыг улам дэврэгдэг гэж хэлж болохоор байна. Тэгэхээр багш нар маань хүүхдийг нийгмээс тулган шаардж байгаа ямар нэгэн хэм хэмжээнд тохируулах биш, тухайн хүүхдийг өөрөө байж эрүүл аюулгүй цаашлаад өөрийнхөө чадхыг сайжруулах тэр бүх үйл ажиллагаанд түлхэц болохоор тусаж нэмжих ёстой болохоос биш, ямар нэгэн байдлаар тухайн хүүхдийг ямар нэгэн хэм хэмжээнд тохируулна гэдэг бол багш нарын ажил биш гэдгийг багш нар маань бас сайн ойлгож авах хэрэгтэй. За дараагийн бас нэгэн кейсэд би уншиж өгөхөд охин эмэгтэй гомо гэж дуудуулах бол энгийн л үзэгдэл намайг газар унгаж цохиж зодохгүй бол надад үнэндээ хамаа байхгүй. Ядчил тэд намайг янз бүрийн нэрээр л дуудана үз. Гэхдээ багш нар үнэхээр муухай. Энэ нэг юм яг л охин шиг маяглах юм. Ангийнхан маань намайг мэддэг ч гэсэн бүгд шоолж инээдэг. Багш яагаад намайг олонний тунд ийм байдалд оруулдгийг үргэлж гайхдаг. За энэ миний яг түрүүн тайлбарсан кейсийн нэг хэмжээ. Илүү эмэгтэйлэг байдлаар өөрсдөө илэрхийлдэг гей хөвгүүдийн хувьд бол тэ эрэгтэй хүүхдүүдийн хувьд сургуулийн орчин ялангуяа анги хамт олонны орчин маш хүнд тусдаг. За үүн дээр нь багш нар нэмэрлээд яг энэ жишээн дээр гарсан шиг чи ир юм уу юм уу эмэгтэй хүүхчид дандаа маяглаад ахын гэдгийг анги хамт олонныхын дунд хэлээд тэр хүүхдийг эвгүй байдалд оруулаад анги хамт олон тэр чигээрээ шоолж инээн гэдэг бол сэтгэл зүйн хувьд маш их дарамтыг үүсгэдэг. Энэ цаашаад яг дээр гарсан жишээ буюу хичээлийн бус цагаар дээрлэхэх, доромжлох, за ямар нэгэн байдлаар хүчирхийлэл үйлдэх эдгээр нөхцөл байдлыг дэвэргэж байдаг учраас багш нар маань наад зах нь анги хамт олон донд хүүхдийг харагдаж байгаагаар нь олонний дунд эвгүй байдалд оруулахгүй байх нь хамгийн чухал гэдгийг маш сайн санаж авах хэрэгтэй. За дээр нь багш нарын хувьд 20-30 хүүхэдтэй байсан ялгаагүй тэр хүүхэд болгон ямар нэгэн байдлаар ялгаатай энэ diversity гэж яриад байгаа ялгаатай байдлыг агуулдаг бие хүн бодгаал гэдгийг анхаарч үзсний үндснээр тухайн хүмүүсийн ялгаатай байдал дээр
хүндэтгэлтэй, илүү мэдлэг зориулсан байдлаар хандж байгаа нь чухал. Мэдэхгүй байна гэдэг бол буруу биш. Багш нарын маань хувьд боловсролын тогтолцоонд энэ асуудал өөрөөсөө байхгүй, багш бэлтгэх үйл явцын хүрээнд заалгаагүй учраас эдгээр асуудлыг мэдэхгүй байна гэдэг бол буруу биш. Харин мэдэхгүй байгаагаа хүлээн зөвшөөрөөд цаашаа энэ асуудлаар ирж хайж судлах, за уншиж мэдэх, за тодорхой ажиллах байгууллагуудаар нь сургалт авах, харилцан ярилцах бүр болохгүй бол энэ ямар нэгэн LGBT хүүхэд танай анги хамт олонны дунд LGBT байдлаас болоо ялгарлан гадуурхаж байгаа гэдгийг та мэдэх юм бол тэр хүүхдэд ганцаарчлан ярилцах, яаж туслах болох вэ гэдэг арга хэмжээнийг авч яана гэдэг бол өөрөө багш хүний хамгийн үндсэн чухал үүрэг учраас та мэдхгүй чадахгүй гэж суулгүй. За асуухаасаа хийж битгий ичж байгаарай. За энэ талаар уншиж судлаад илүү шинжлэх ухаанч байдлаар анги хамт олондоо энэ талаарх мэдээллийг түгээх тал дээр илүү анхаарч байгаарай гэж хэлмээр байгаа. За боловсролын орчин дэх ялгарлан гадуурхалт ерөнхийдөө Монголын хувьд маш их байгаа. За тэр тусмаа ялгаатай хүүхдүүд буюу LGBT хүүхдүүд энэ ялгарлан гадуурхалтын хамгийн том хохирогчд болдог тийм. За эдгээр LGBT хүүхдүүдийн ялгарлан гадуурхалтын нэлээд том хүчин зүйлүүд нь юу вэ гэхээр нэгдүгээр гэр бүлийн дарамт хүчрхийл буюу гэр бүлийнх нь ямар ч мэдлэггүй учраас LGBT хүүхдүүдийг ямар нэгэн байдлаар байнгын дарамтанд байлгадаг. Тэ хүссэндээ биш л дээ өөрсдөө мэдлэггүй учраас LGBT хүүхдүүд маань гэр бүлийн орчинд байхдаа өөрөөсөө маш их айцтай байдаг. Ямар нэгэн байдлаар өөрсдөө LGBT гэдгийг эцэгтэй хэлсэн тохиолдолд эцэгчүүд нь маш сөргөөр хүлээж авдаг. За бие махбодд нь халддаг, бүр гэрээсээ хөөдөг тохиолдлууд бас цөөнгүй байдаг. За дараагийнх нь LGBT хүүхдүүдийн өмнө тулгарч байгаа хамгийн том ялгарлан гадуурхалтын хүчрхийллийн хэлбэр бол үе тэнгийнхний гадуурхалт дээрлэх гэдэг зүйл байдаг. За энэ LGBT гэдгээс нь болоод үе тэнгийнх нь доромжилдог, тохуурхдаг, тоглоом хийдэг, за цаашлаад хүчрхийл үлддэг, бие махбодд нь халддаг гэсэн хамгийн том хэлбэр байна. За гурав дахь нь болохоор сургууль хүмүүжүүлэгчдийн зүгээс ямар нэгэн байдлаар мэдлэггүй байдлаасаа болоод эдгээр ялгарлан гадуурхалтыг дэврэгдэг, эдгээр ялгарлан гадуурхалтыг улам ихсэгдэг тийм тохиолдол байгаад байгаа. Тэр нь жишээл түрүүний 2 жишээн дээр гарсан шиг хүүхдүүдийг анги хамт олонныхон дунд ямар нэгэн байдлаар LGBT байдлаас болж гадаад харагдаж байгаа байдлаас нь болж тэ инээдэм наадам болгох, тохуурхах, буцаад өөрийнх нь хэлсэн үгээр тэр хүүхдийг дээрлэх, доромжлох тэр боломжийг олгодог иймэрхүү хайхрамжгүй үйлдэлүүд бол энэ ялгарлан гадуурхалтын хамгийн том хэлбэрүүдийн бас нэг хэлбэр байгаа. Ялгарлан гадуурхалт гэж яриад байдагтай яг юуг ялгарлан гадуурхалт гэж хэлээд байгаа юм бэ гэвэл бас хэд хэдэн хэлбэрүүд бол байгаа. Нэг нь болохоор үг хэллэлээр доромжлох, гутаах гэдэг бол нэг номерт ялгарлан гадуурхалт мөн. Хоёрдугаарт нь оролцоог нь хязгаарлаж ялгарлан гадуурхах. Энэ бол ялангуяа нөгөө үе тэнгийнхний дунд маш хүчтэй илэрдэг. LGBT гэдгийг мэдсэн тохиолдол за LGBT байдлаас нь болж нэг хүүхдийг ялгарлан гадуурхаад за тэрнтэй харьцдаггүй, ямар нэгэн байдлаар ямар нэгэн идэвхтэй харилцаанд ордоггүй, за баг хамт олон болоо тохиод багтаа авдаггүй, гадуурхдах чийдэг гэд энэ бүх процесс маань өөрөө LGBT хүүхдүүдийн оролцоог нь хязгаарлаж байгаа нэг хэлбэр болоод байна. За бие махбодын хүчрхийл гэдэг бол LGBT байдлаас нь болоод тэ мөн үе тэнгийнхний дунд байгаа тэр буруу мэдээлэлээс болоод тухайн хүүхдийг дээрлэх, тохуурхах, доромжлох, бие махбодд нь халдах тэр үйл явц. За хамгийн сүүлд эрүүл аюулгүй сургалтын орчинд хангахдахгүй байгаа гэсэн хамгийн том эдгээр ялгарлан гадуурхалт маань хүүхдийн эрүүл аюулгүй сургалтын орчинд хангахдахгүй байгаа гэсэн хамгийн том эрхийг бол зөрчиж байгаа. Хүүхдийн хамгийн том эрхүүдийн нэг бол сурч боловсрох. За сурч боловсрохдоо бүр эрүүл аюулгүй сургалтын орчинд хангагдах гэсэн аюу том эрхтэй. За энэ эрх нь бол LGBT хүүхдүүдийн хувьд за бусад цөөнх ялгаатай байдлаас болж ялгарлан гадуурхаж байгаа бүх хүүхдүүдийн хувьд зөрчиж байгаа хамгийн том эрх нь байна. За нэгэнт ялгарлан гадуурхалт тэ тодорхой төвшнүүдэд байна. Гэр бүлийн хүрээнд, сургуулийн хүрээнд, багш ажилчдын зүгээс, за үе тэнгийнхний зүгээс. За ямар хөө хэлбэрээр гардаг гэхээр үг хэлээр, за оролцоог нь хязгаарлах, бие махбод халдах гэх мэт хэлбэрээр. Тэгвэл энээс үүдэх эрсдлүүд нь тухайн хүүхдэд юу байдаг вэ гэхээр маш сөрөг, маш хэцүү эрсдлүүд бол байгаад байгаа. Тэднээс товч дурдах юм бол тэ хураангуулаад дурдах юм бол нэг номерт байнга ялгарлан гадуурхалд өртдөг, за гоочлуулдаг, доромжлуулдаг байдлаасаа болоод сургууль завсардах, сургуулаас гарах, сургуульдаа явхаа болох тэ энэ хичээл таслах байдлаар эхэлдэг гэж хэлнэ тэ. Хоёрдугаарт нь сэтгэл санааны хувьд тухайн хүүхд өөрөө гүн дарамтанд орж эхэлдэг тэ. Бага байдлаасаа ичж эхэлдэг, өөрийгөө буруутгаж эхэлдэг тэ. Стресстэйж эхэлдэг, стресст нь удаан явсараад сэтгцийн хямралд оруулдаг тэ. За нэгэнт ингээд хямралд ороод сэтгцийн хувьд сэтгцийн эрүүл мэндийн бүрэн бүтэн байдал нь алдагдаад эхлэх юм бол тухайн хүүхэд
өөртөө эрсдлийг үүсгэж эхэлдэг. Энэ нь юу гэхээр хамгийн наад зах нь энэ ялгарлан гадуурхалтаас за энэ стрессээсээ болоод тамхи татах ч юм уу те. Буруу замаар өөрийнхөө энэ бүх стресс бүх тулгарч байгаа асуудлаа тайлах гэж оролдож эхэлдэг те. Өсвөр үеийн залуучуудын хувьд эрсдэлтэй алхам үйлдэл өөрсдөө эрсдэл үүсгэх буюу тамхи татах, за согтуурлах бодис хэрэглэх, за ямар нэгэн байдлаар өөр сэтгцэн нөлөөлөх бодисууд хэрэглэх гэдэг бол тэр чигээрээ тухайн хүүхдийн эрүүл мэндэд цаашд нь асар сөрөг нөлөө үзүүлдэг учраас энэ ялгарлан гадуурхалт энэ боловсролын тогтолцоонд байгаа асуудлууд тухайн хүүхдэд сөргөөр нөлөөлөд байгаа энийг хэлбэрлэлтэй. За ялгарлан гадуурхалтаас болоод үүсэх бас нэг том эрсдэл нь амиа гүтгэх эрсдэл. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд маш их сэтгэлийн дарамтанд орсон тохиолдолд амиа гүтгэх эрсдэл сүүлийн жилүүд Монголын хувьд нэлээд ихсээд байгаа гэдгийг тоо баримтууд харуулад байгаа. Монгол бас ганц өсвөр насныхны хувьд ч биш, ерөнхийдөө хүн амын дунд амиа гүтгэх эрсдэл амиа гүтгэж буй тэр оролдлого тоогоороо Аз намхан талын хувьд бол нэлээд дээгүүрт ордог. За 100 мянган хүн амд харьцуулсан тоон үзүүлэлт бол нэлээд дээгүүрт Монгол орныг бичээд байгаа юм те. Энэ нь бол ерөнхийдөө энэ ялгарлан гадуурхалт, сэтгцэн эрүүл мэндийн байдлаас болж хүмүүс ямар их саад бэрхшээл, ямар их зүйлийг даван туулж байгаа гэдгийг харуулж байгаа. Ялангуяа LGBT хүүхдүүд тулгарч байгаа ялгарлан гадуурхалтын хамгийн том эрсдэл нь өнөөдөр юу гэхээр хүүхдүүдийн амиа гүтгэх эрсдэл байгаа юм те. Энд яг та бүхэнд өнөөдөр би 2015 оны Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын бүсчилсэн буюу Аз намхан талын бүсийн амиа хорлолтын индексийг харуулж байна. За 100 мянган хүн ам тутамд 100 мянган хүн ам тутамд харьцуулсан эдгээр тоон үзүүлэлтээр Монгол орн Аз намхан талын бүстэй хоёрт жигсэж байгаа нь өнөөдөр Монголд сэтгцэн эрүүл мэндийн хувьд асар хүнд байгаа те. Эдгээр хүмүүс амиа орлогуудыг хийж гин. За хийсэн тоогоороо Монгол орн өмнө Солонгос улсын яг дараа буюу Аз намхан талаад 2 жигсэж байгаа гэдэг бол маш Монгол шиг 3 сая хүн амтай орны хувьд маш том үзүүлэлт байгаа юм тийм. Энэ бүхэн юуг харуулад байна вэ гэхээр өнөөдөр Монгол сэтгэл зовоосон, сэтгэл түгшээсэн эдгээр асуудлууд маш их байна. Нэг нэгний ялгарлан гадуурхсан, гутаанд оромжлсон үзэл, хандлага, аран шингууд маш их байгаа учраас эдгээр хүмүүсийг сэтгэл зүйн хувьд маш том дарамтанд оруулж байна тийм. Мэдээж нийгэм эдийн засаг соёлын хувьд, улс төрийн хувьд сэтгэл зүйг хямраасан асуудлууд байгаа ч гэсэн илүү өдөр тутмын харилцаанд эдгээр ялгарлан гадуурхалт маш их байгаа гэдгийг харуулад байгаа юм. За энэ LGBT хүүхдүүд болон LGBT биш хүүхдүүдийг харьцуулсан зарим нэгэн тоон судалгааг бас дэлхийд хийгдсэн судалгаануудыг харуулхад бол LGBT хүүхдүүдийн хувьд ойролцоогоор 26 гаруй хувь те энэ хүүхдүүдийн хувьд хамгийн том асуудал нь юу вэ гэдэг асуултад дандаа ялгарлан гадуурхалт, гэр бүлийн зүгээс болон сургууль дээр энэ ирж буй таагүй сөрөг үзэгдлүүд гэж хариулсан байдаг бол LGBT биш хүүхдүүдийн хувьд хамгийн том асуудлууд нь юу вэ гэхээр ихэвчлэн шалгалт, шүүлэг, хичээл дээрээ хитрхи ачаалттай байх гэх мэтийн яг сурч боловсролтой холбоотой асуудлууд энэ хүүхдүүдийн хувьд хамгийн том асуудал нь байдаг бол эсвэргээр LGBT хүүхдүүдийн хувьд энэ сурч боловсрох асуудал биш харин энэ үе тэнгийнхнээс авч байгаа ялгарлан гадуурхалт, гэр бүлээсээ өөрийгөө нууж байгаа эсвэл нийгэм байгаа LGBT хүмүүсийн талаарх сөрөг ойлголтууд хамгийн том санаа зовсон асуудал болдог. Улсын судалгаагаар бол нийт LGBT өсвөр насны хүүхдүүдийн 92 гаруй хувь нь дийлэнх хувь нь ямар нэгэн байдлаар LGBT хүмүүсийн талаарх сөрөг, муухай, за шинжлэх ухаанч биш доромж маягтай үгийг өдөр тутам ойр орчмынхаа хүмүүсээс байнга сонсдог гэсэн хариултыг хэлдэг. За 2009 оноос нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн механизмын дагуу нэгдсэн үндэсний байгууллагын гэрээдийн хороодууд болон хүний эрхийн зөвлөлөөс Монгол Улсын засгийн газарт LGBT хүүхдүүдийн бүх насны LGBT хүмүүсийн нөхцөл байдлыг сайжруулаач, ялгарлан гадуурхалтыг арилгаач гэсэн зөвлөмжүүдийг удаа өгсөн. За үүний дагуу Монгол Улсын засгийн газарч нэгдсэн үндэсний байгууллага өгсөн зөвлөмжүүдийг хүлээж авсны дагуу LGBT хүмүүсийн эрхийг хамгаалах, эдгээр хүмүүсийн ялгарлан гадуурхалтыг бууруулах тэр үүрэг хариуцлагыг Монгол Улсын засгийн газар өнөөдөр олон улсын түвшинд хүлээж идэв. За 2009 оноос хойш 17 оны хүртэл маш олон гэрээдийн хороодоос LGBT хүмүүсийн хамгаалаач гэсэн зөвлөмжүүдийг бол Монгол Улсын засгийн газарт одоогийн байдлаар өгсөн байгаа. 2017 оны байдлаар боловсролын асуудал болон тэрсмэн хүүхдийн эрхтэй холбоотойгоор хүүхдийн эрхийн конвенц хамгийн сүүлийн байдлаар хуралдаад Монгол Улсын засгийн газарт зөвлөмжүүд хүргэлсэн бөгөөд тэр дунд ялгарлан гадуурхагдсан цөөнх бүлгийн хүүхдүүдэд анхаараач гэсэн зөвлөмжүүд нэлээд байсан бөгөөд
За тэр дундаа LGBT хүүхдүүдтэй холбоотой 3 төрлийн зөвлөмжийг Монгол Улсын засгийн газарт одоогийн байдлаар хүргүүлсэн байна. Тэр дунд эдгээр хүүхдүүдийн эсрэг ялгуулан гадуурхалт ихсэж байгаа учраас эдгээр хүүхдүүдийг хамгаалаач, гэр бүлийн орчинд болон сургуулийн орчинд хамгаалаач. За цаашлаад эдгээр хүүхдүүдийн асуудал төр засаг анхаарлаа хандуул гэсэн тодорхой тооны ойлгомжтой зөвлөмжүүдийг Монгол Улсын засгийн газарт өгсөн байгаа. Одоогийн байдлаар презентацийн төгсгөл багш нартаа хандаад хэлэхэд одоогийн байдлаар LGBT буюу энэ бэлгийн цөөнх хүүхдүүдийн асуудал боловсролын орчинд байхгүй байгаа нь ялгуулан гадуурхалтын бас нэг хамгийн том хэлбэр байгаа учраас боловсролын агуулгад эдгээр LGBT сэдвийг бэлгийн чиг баримжуулан хүйсийн баримжаал илэрхийлэлтэй холбоотой асуудлыг оруулах нь нэгдүгürt маш чухал байгаа юм. За тэгж оруулахдаа тухайн хүүхдүүдийн нас, бие, сэтгэхүйн онцлогтон тохируулаад за аль болох эрт наснаас эдгээр бэлгийн чиг баримжуулан хүйсийн баримжаал илэрхийллийг салбар бүрийн хичээлд оруулж өгөх нь маш чухал гэдгийг олон улсын байгууллагууд за хүний эрхээр ажилладаг байгууллагууд бол зөвлөж байгаа. За энэ дээр үндэснээд багш нар маань өөрсдөө бас эдгээр асуудлыг оюутан сурагчид өсвөр насныханд бас ямархуу байдлаар яаж заах вэ гэдэг талаар чадвар хэмжих хэрэгтэй. Үүнийхээ тулд унших, мэдэх, асуух гэдэг бол багш нарын хувьд хамгийн чухал байгаа юм. Мөн ялгуулан гадуурхалт нь боловсролын орчинд ерөнхий боловсролын сургууль болон за ер нь боловсролын орчинд маш их байгаа учраас үүнийг зохицуулах тодорхой ялгуулан гадуурхалтын эсрэг дүрм журам бодлогыг хэрэгжүүлэх нь өөрөө аль аль талдаа маш үр өгөөжтэй байна гэдгийг бас цохон тэмдэглэмээр байна. Эцэст нь хэлэхэд багш нарын маань хувьд LGBT асуудлыг мэдэхгүй ойлгохгүй байх нь буруу бол биш. Яг л эдгээр хүмүүсийн асуудлаар зарим нь хизээч сонсож байгаагүй, энэ асуудлыг хизээч нүр тулж байгаагүй гэж магадгүй. Магадгүй та энэ миний танилцуулсан товчхон мэдээллийн дараа өөрийнхөө сурах арга барил, өөрийнхөө ангидаа очиод бас миний ярьсныг бодож үзээрэй. Өөрийн арга барилдаа бас авах зүйлийг ашиглаарай гэж хэлмээр байна. Тэгээд хамгийн чухал нь ангидаа очиод таны хичээлдээ зааж байгаа таны ангийн хүүхдүүд бүгдөө хоорондоо ялгаатай, магадгүй тэр ялгаатай хүүхдүүдийн дунд LGBT хүүхэд байж магадгүй шүү гэдэг багш нар маань үргэлж санаж ах хэрэгтэй. Тийм учраас LGBT хүүхэд байж магадгүй учраас өөрөө энэ талаар илүү мэдлэгтэй, за бусдад харилцахтаа илүү хүндэтгэлтэй хандаж байгаарай гэж хүсье. Маш их баярлалаа.